Хүний амнаас хохирсон гэмт хэрэгт шалгагдаж байгаа асуудал болон гишүүдийн хууль бус үйлдэлтэй холбоотой асуудлаар өнөөдөр ардсан намын дарга Эрдэнэ улсын хурлын дарга Зандан Шатарт шаардлага хургууллээ. Тус намаас хууль бус хэрэгүүдэд холбогдсон гишүүдэд хариуцлага тооцохыг шаардсан байна. Ардчилсан намаас өнөөдөр Батгүй агсны хэрэгтэй холбоотой асуудал гишүүдийн хууль бус үйлдэлтэй холбоотой асуудлаар мэдээлэл хийсэн юм. За Батгүй агсны гэр бүлийнхэн өнөөдөр олон нийтэд хандсан түүний дараа ардчилсан намын дарга Эрдэнэ мэдээлэл хийж Батгүй агсны нас барсан хэрэгтэй холбоотойгоор олон улсын парламентын холбоотой хамтран ажиллаж байгаа гэдгээ мэдгдлээ. Өмнө ч гэсэн ер нь одоо манай бас ардчлалын анхдагчдын нэг Санжил Сарангийн зоргийн хэрэгтэй холбоотой асуудлаар олон улсын парламентын холбоотой байнга хамтаа ажиллагаатай явж ирсэн. Энэ удаач гисэн бас одоо энэ Талигаш Батхүүтэй холбоотой асуудлаар мөн одоо хамтарч үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдөр бол бид нар хууль хяналтын байгууллагын эцсийн шийдвэр одоо албаасны дүн гараагүй байгаа тохиолдолд хин нэгний буруудах байр суурийг бол барихгүй байгаа. А гэхдээ энэ хэргийг илрүүлж одоо гин буруутай тэт олж гаш шийдвэрийг оноох нь бол өөрөө шударгаас нь нийцнэ гэдэгтэй бид хатуу байр суурьтай байгаа. Үүнээс гадна улсын хурлын ёс зүйн гишүүд болох жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай нэр холбогдсон гишүүд хувь амны хэрэгт нэр холбогдсон сэжиглэгдэж байгаа хүмүүст хариуцлага тооцох тэдний холбогдсон асуудлуудыг шийдвэрлэх ёстой гэдгийг тэрээр хэллээ. Мөн халдшгүй байдлын дид хороо ёс зүйн дид хороог ажиллаа хийхийг шаардсан юм. Сүүлийн үед бол халдшгүй байдлын болон ёс зүйн дид хороодод төрийн бус байгууллага эргэд за хуулийн байгууллагуудаас удаа дараа саналууд ирсэн. За мөн одоо албан ёсны байр суурь эдгээсэн шийдрүүд ирсэн. Харамсалтай нь эдгээр одоо дэд хороод өөрсдийн хуулиар хүлээсэн үүргээ бол биелүүлэхгүй байгаа. Хин нэгнийг заавал буруутах гэдэг утгаар биш. Оногдож байгаа чиг үүргээ хэрэгжүүлээд ингээд хуулийн хүрээнд ажиллах шаардлага бол одоо зүй ёсны шаардлага. Дээр нь хууль дээдлэх зарчим бол Монголын төрийн бүх шатны байгууллага түүний албан тушаалтнуудад үндсэн хуулиар ологдсон үүрэг байдаг юм аа. Энэ үүргээ умартж байгаа энэ байдлыг бол өнөөдөр бид бол хараад төвчгөө байгаа ч юм мэдээлэл бол гаргаж байгаа гэдэг бол энэ тав хүндээ хэлье. Мөн 2015 онд баталсан хамтын тэтгэврийн тухай хуулийг улсын хурал анхны хурлаараа хүчингүй болгосон гэдгийг хэлсэн юм. Иргэд, сонгогчид, ахмадууд удаа дараа энэ асуудлыг тавьж шаардаж байгаа учраас уг хуулийн төслийн зарим заалтыг шинжилж дахин боловсруулж байгаа гэдгээ энэ үеэр мэдгдлээ. Засгийн газрын өнөөдрийн хурлаа